Яа, за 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 болио. Та тэг одоо хүлээлэг гэж ханлаа. Одоо болио дөө guys те. Би та нар зүгээр хэр удаан гүрийх юм бол доо хил ам хийх нү, яах нү, хийх нү гэсэн. Гүрийгээд үзээд байгаад байна шүү те. За байна. За top chat руудтай. Cash нөхөр шийдлээ. А шийдлээ ч юу. Одоо cash нөхөр. 3690 Тэлмэн, 4766 Мөнхөө W, 3297 Тэмүүжин, 3265 Луис. За, тэгээд бусд нь ер нь бол 2000, 1000, 2000, 1000 юм байна да. За guys, та нар одоо юу бичлэг үзээд байд гэж юу? Амарх. Энэ бол ихэрээс амархан л да, guys. Нэг сарын хугацаанд идэвхтэй чи stream үзсэн, идэвхтэй chat чил ингээд Энд нэг реклам байна, guys. Энэ бол рекламны пауз. Энийг алгасаж болохгүй шүү, мэдээ skip лж болохгүй. Ой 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 ой, skip гэх skip лэх шагаадах юм. Байж. Үз эхлээд. За. Энэ гүйцэтгэлийг энд итгэж CSK Skins-тэй маш их баярлалаа. За, тэгээ CSK Skins яадаг вэ гэвэл мэдээж та бүхэн маань дуртай skin үүдээ ирэхэд ингээд дэнчин минчин тавьж байгаа дуртай хайрцагнуудаа онгоолгоод тэгээд ирэхэд skin хожих боломжтой гэсэн үг байхгүй юу, guys. Тэгээд манийхаа нэрийг ашиглана шүү дээ. Манийхаа те Snoopy гэдэг нэрийг ашиглаад deposit хийх болгондоо яах вэ? 10% бонус авах нэ. Yeah. Тэгээ манайхаа оруулсан байгаа амир амир 1000 доллар, амир амир цоошин хутга мутгануудыг ингээд хожих боломжтой байх нь байна. 2хан доллараар штэ. Яа, ямар өвдөө. За, тэгээд манайха promo гэдэг сайн ашиглаарай, баярлаа. Баяртай. А баяртай гэж чинь бичлэгэнд ингээд stream үзсэн хүмүүс яг одоо ингээд цалингаа. Ямар өвдөө. Мөнгийг тараах шиг болж штэ, guys. Э байна уу гэж шахах. За, ямар ч хүүхдүүдийн мөнгийг өгөх. Ямар ч хүүхдүүдийн мөнгийг өгөх. За, энэ дээрээс мөнхөө W. За, мөнхөө W-гийн 50К. Сайд 3690 chat тай тэлмэн байна уу? Энийг ер нь сарлаа нэг хийж яхаа шийдсээр би. Тэр. За, явсаа. За, тэлмэнгийнх явсан. Дараа чинь 50К. Тэмүүж байна уу? 3297 chat тай тэмүүж байна. За, одоо энэ шинэ хүмүүс орж ирчээд бас юу болоод яаж мөнгө болоод нэг гэж бод магадгүй л те. Stream хэр удаан үзэж, stream ийг ямар удаан гэж үзээ те. Нэг сарын хугацаанд stream үзээд, top chat болоод те. Ингээд хамгийн их chat өвчээ, тэгээд ингээд мөнгөтэй болж байгаа, guys. Би та нарт аль эртнээс л хэлжсэн. Энэ ерөөсөө эртнээс хэлжсэн хүмүүс, хэлсэн юмнуудыг ойлгосон хүмүүс нь одоо ингээд cash рээд явж байна да. Тэмүүж байна уу? Тэмүүж, тэмүүж, тэмүүж. Лоис байна уу? Лоис байна уу? Яа, за, Лоис ороод ирсэн. Лоис дансаа. Ингээд гоё sub мабава, тэгээд ингээд үзээд байвал би ингээд та нарыг top chat рыг чи ингээд урамшуулад чадна шүү дээ. Okay. Dark Souls хамгийн сүүлийн 5 юм байна. За, Dark Souls дансаа. Dark Souls байна уу? За. За. За, 50 кино дууссан. За, 20 киног орно доо. Эхний тав. За, тэгэнгүүтээ 2800-аас ингээд доошлоо, 2480 chat хантарч байна уу? За, хантарч явах 20 к аваад адгуулсан. За, энд 1635 та Асук байна уу? Асук 20 к. Асук байна, дансаа. Асук данс. За. За, 20 к авсан. 20 к авсан. Эхний 10. Орсон. Асук орсон. За, 1588 та жамуух байна уу? За guys, тэгээ та нар одоо ингээд өргөжлүүлээд stream ингээд үзэх нь байна заяа, guys. Ерөөсөө stream үзээд comment эн дээр ингээд бичээд энэ хүмүүс ингээд идэвхтэй байх нь байна, okay, guys. За, энэ нэр. Яа, хоёр дахь нь явлаа. Энэ болтоо 496 байна уу? Би одоо ингээд гикээс олсон мөнгөө ингээд та нарт буцаага өгч шээ, guys. За, энд болтоо байхгүй. Асуукд өгцөн. Легро. За, Легро тансаа өгч өгч. Чи чи бараг чиний танс ч надад бараг байгаа да. Легро 800-ийн chat тайгаар бас орж явж. За, Легро явсан. За, одоо тэгээд та нарын нүдэн дээр дахиад reset хийчихэ нэг. Тэгээ нэг reset хийчихэ. За, одоо ингээд эдгээр хүмүүсүүд ингээд авсан байна. Батрикс одоо ингээд 50К бол би өөртөө 50К-га хадгалахаар л байна. За, тэгээд энэ дээрээс ингээд emoji нууд хасагдаад тэгээд эдгээр хүмүүс гарсан. Доошоо бол ерөөсөө харахгүй, 3 дандаа 300 морцтой байгаа. Доошоогоо бол юм байхгүй мөлий. 200-аас дээшлэхгүй, дандаа топ ууд нь дээгүүрээ байдаг. Яг нь top ууд нь дээгүүрээ байгаа байдаг бол нэгээс энэ цуглуулсан point ууд нь дээгүүрээ л байгаа юм л да. Янз нь. За, нэг reset лсэн. Point, watch time, message бүгдийг нь reset лээд. За, ингээд та нар юусэн